За сүүлийн үед гадаад улсаас 72-оор ихэлсэн утасны дугаар ашиглан иргэдийг заллах гэмт хэрэг зөөнгөө бүртгэгдэж байна. Завгүй ачаадаар ямар шалтгаанаар намайг одоо ингэ дуудаад байгаа юм бэ? Юу болсон юм бол? Танд утас судалдан борлуулсан иргэний утас судалдан борлуулсан мөнгөний төлбөр тухайны дансанд ороогүй. Тийм учраас өнөөдөр таны худалдаа авсан утсыг хурааж авах шаардлагатай байна. Юу яриад байгаа юм бэ? Би чинь тэр үед мөнгөө төлөөд утсаа худалдаж авсан шүү дээ. Яхаар хурааж авдیں۔ Тухайд та ямар хүнтэй холбогдож ямар данслан мөнгө шилжүүлсэн юм бэ? Би Facebook дээр утас аавна гэж цаад тавьсан iPhone 17 гээд тэгээ удаачгүй над руу 72 дэх дугаараас нэг хүн залгаад зах зээлийн үнээс хямдаар аваарай гэхээр зэрэг би юу хит юм бол гэсэн чи надад амар тийм 4,300,000 гэж хэлэхээр нь би гайхаад за хоёул тэгвэл уулзж байгаа болъё гэсэн чи нөгөө нь дүүгээ явуулчихъя манай дүүтэй уулзчихаа гэд тэр ах над руу хэлсэн. За тэнгууд нь тэр утас нь надад таалагтаар нь би тэр хүнийх нь одоо тэр ах гэдсэн 72 дэх дугаараас нь холбогдсон өндрөнд би хийсэн штэ. Надад одоо энэ хуулганч байна. Утас судалдан борлуулсан иргэн хоёрын дунд 3 дахь шитгэхэд орж ирж хоёрыг төөрөлд оруулж хөнгөл байдлыг зориудаар бий болгож хоёрыг залилсан байна. Тиймээс та заллах гэмт хэрэг аврагч болсон байна гэсэн үг. За Монгол улсад 72-оор ихэлсэн дугаар нь зөвхөн тэрүүн байгууллага аж ахуйн гэж хэрэглэсэн ойлголт бол байдаг байна. Юу гэсэн үг юм бэ? Одоо тэгээ би яах юм бэ? Иргэд та бүхэн хям дуунд хэд ашигтай боловсрол тавьсан худалдан авах зар болон бусад төрлийн мэдээллийг сайтаар нэгт олж анхаарал болгоомжтой байж энэ төрлийн гэмт хэрэгт өртөж өгөхөөс урьдчилан сэргийлэхийг цагдаагийн байгууллагаас зөвлөж байна.